Үзэгчдээ бүхэн амгалан гэрэл Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувг 7 өдрийн тайм хөтөлбөрөөр эхэлж байна. За энэ удаагийн хөтөлбөрөөр улс төр нийгмийн хүрээнд анхаарал татсан зарим үйл явдлын талаар тайлбар хүргэе. За Монгол улсын ерөнхийлөгчийн ээлжит сонгуулийн кампанит ажил үргэлжилж байна. За сонгуулийн хууль эрх зүйн орчинттой холбогдох асуудлаар улс төрийн хүрээнд бас зарим үйл явдал өрнсөн, талуудын хооронд байр суурийн зөрүүтэй нөхцөл байдлууд бий болсон, нийгмийн анхаарал татсан бас зарим үйл явдал болоод байгаа. За ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөд Монгол улсын ерөнхийлөгчийн тавьсан хоригийг хүлээн зөвшөөрөх боломжгүй гэсэн шийдвэрийг улсын их хурал гаргаад байгаа. За Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд улсын их хурал ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа хэд улс төрийн явц уу ашиг сонирхлын үүднээс хандсан. За ер нь сонгох, сонгогдох эрхийг зөрчсөн одоо үйлдэл гаргалаа гэдэг байр сууриа илэрхийлсэн. За Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд одоо үндсэн хуулийн цэцийн дүгнэлт одоо явц уу хүрээнд гарсан. За цэцийн дүгнэлтийн дагуу улсын хурал одоо үндсэн хуулийн суур үзэл баримтлалыг одоо зөрчсөн шийдвэр одоо гаргасан гэдэг байдлаар одоо байр сууриа дахин илэрхийлсэн. За харин улсын хуралдах Монгол Ардын намын бүлгийн байр сууриас үзвэл улсын хурал бол үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийн дагуу ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулсан. Сонгуулийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа одоо үндсэн хуулийн үзэл баримтлалыг гажуудуулаагүй, ямар нэгэн заалтыг нь орхигдуулаагүй гэсэн тайлбарыг өгөөд байгаа. За харин улсын хурал Арслан намын бүлгийн гишүүдийн байр суураас үзвэл сонгуулийн эрхийн хороо ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтөд ерөнхийлөгчийн тавьсан хоригийг улсын их хурал одоо хилэлцэн шийдээгүй байхад нэр дэвшигчдийг бүртгэсэн. За энэ нь одоо хууль зөрчсөн явдал болсон, хууль бус сонгуул болох нөхцөлийг бий болгосон гэдэг байр суурийг илэрхийлсэн. За харин улсын их хурлын хууль зүйн байнгын хороо, төрийн байгуулалтын байнгын хорооны удирдлагуудын тайлбараас үзвэл ерөнхийлөгчийн сонгуулийн кампанит ажил одоо хүчин төгөлдөр хуулийн хүрээнд үргэлжилж байгаа. Ерөнхийлөгч хориг тавьснаар одоо хуулийн үйлчлэл тэтгэлзээгүй гэдэг одоо тайлбарыг өгсөн. За харин сонгуулийн эрхийн хороо ардчилсан намаас нэр дэвшүүлсэн улсын хурлын гишүүн алтан хуйгийг бүртгэхээс одоо татгалцсан хууль зөрчсөн гэж ардчилсан намын одоо зарим гишүүн үзэж сонгуулийн эрхийн хороог буруутгаж захиргааны иргэн шүүхэд гондол гаргаад байсан. За шүүхийн байгууллагын хувьд нэхэмжлэлийг одоо хүлээн авах эрхцэн үндэслэлгүй байна гэсэн одоо шийдвэрийг гаргаад байгаа. За холбогдох хууль журмаар бол одоо сонгуулийн эрхийн хороо маргааш Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчдийн үнэмлэхийг олгоно. За олон нийтэд одоо албан ёсоор зарлах юм аа. За ингэснээр нэр дэвшигчдийн одоо сурчлагын ажил эхэлнэ. За сурчлага бол одоо 15 хоногийн туршид үргэлжлэнэ. Өөрөөр хэлбэл 6 дугаар сарын одоо 7-ыг дуусгах хугацаанд үргэлжлэх юм аа. За сонгуулийн явцад одоо цар тахлын эрсдлээс сэргийлэхдээ холбогдох журмыг засгийн газар гаргаад байгаа. За сонгуулийн хэсгийн хороод чаардагдах бас санхүүжилтийн зарим их үүсвэрийг шийдэж засгийн газрын нөөцөөс хөрөнгө гаргахаар болсон. За сонгуулийн эрхийн хорооны мэдээллээс үзвэл одоо аймаг нийслэлийн 22 сонгуулийн хороо байгуулагдаад байгаа. За 330 сум 9 дүүргийн одоо сонгуулийн байгууллагууд мөн ажилдаа орсон. За нийт 2087 одоо хэсгийн хороо байгуулагдан ажиллаж байгаа. За сонгуулийн байгууллагад одоо нийт төрийн албаны одоо 18647 хүн ажилланаа гэсэн мэдээллийг сонгуулийн төв байгууллага өгч байна. За харин улсын бүртгэлийн байгууллагын хувьд одоо сонгогчдын нэрсийн жагсаалтыг эцэслэн гарах ёстой. За сонгуулийн эрхийн хорооны хувьд бол одоо сонгогчдод мэдээлэл хүргэх, сонгогчдын оролцоог хангахтай холбогдох одоо зарим талын зохицуултыг хийж байна. За одоо хөтөлбөрөө зочны ярилцлагаар үргэлжлүүлье. Сонгуулийн эрхийн хорооны одоо сонгогчийн боловсрол сургалтын төвийн дарга оюумаата цахим хэрэгслэр дамжуулан ярилцсан ярилцлагыг үзэж та бүхэнд хүргэж байна. Сонгуулийн байгууллага бүртгэлийн байгууллагын хувьд цаг хугацааны хувьд хэдийд одоо сонгогчдын нэрсийн жагсаалтыг эцсийн байдлаар гаргах хуулийн зохицуулалттай байна. За сонгогчдын нэрийн жагсаалт үйлдэх ажлыг улсын бүртгэлийн ерөнхий газар хариуцсан зохион байгуулж байгаа. Тэгэхээр сонгогчдын нэрийн жагсаалтанд одоо орсон бүртгэлтэй холбоотой асуудлыг сонгогчид өөрсдөө шалгаад нэрийн жагсаалтаа өөрсдөө шалгах юм хуулийн зохицуулалттай байж байгаа. За тэр боломжийг нь бол улсын бүртгэлийн ерөнхий газар хангаж өгсөн. Өөрөөр хэлбэл улсын бүртгэлийн ерөнхий газрын сайт руу ороод регистрийн дугаараараа өөрийнхөө бүртгэлийг харж боломжтой. За тэнд зөв бүртгэсэн байна уу, буруу бүртгэсэн байна уу гэдэг шалгангуудаа зөв бол баталгаажуулаад алдаатай юм уу эсвэл зөрүүтэй байх юм бол
мэдээлэх товчийг дамжуулаад холбогдох хүртлийн байгууллагатай холбогдож гомдлоо гаргана. За энэ гаргасан гомдлынхаа дагуу холбогдох өөрчлөлтийг хийгээд сонгуулийн хэсгийн хороодод сонгогчдын нэрийн жагсаалт өргөх, нэрийн жагсаалттай одоо сонгогчийн бүртгэлийн техник хэрэгслийг хүргэх энэ ажлууд одоо ийгдэж байна. За ерөнхийлөгч сонгуулийн тухай хуульд орсон бас нэг шинэ зохицуулалт болохоор сонгогч зөвхөн өөрийнхөө бүртгэлийг сайтнаасаа шалгахаас гадна өөрийнхөө байнга орсон суугаа хаяг дээр байгаа сонгуулийн насны нийт иргэдийн мэдээлэлд танилцах боломжтой болсон. Тэгэхээр энэ нь өөрөөр хэлбэл одоо иргэдийн зүгээс сонгогчийн нэрийн жагсаалтад үйлдэх тэр сонгогчийн нэрийн жагсаалтад холбоотой асуудал дээр хяналт тавих энэ зохицуултыг хуулинд оруулж гисэн гэж өмж ойлгож байна. За одоо нэрийн жагсаалт яг эцсийн байдлаар бол одоо яг хөдөлгөөнгүй арай болоог байна. Яг тэгэхээр энэ маань нөгөө сонгогчийн шилжилт хөдөлгөөн арай дуусах байгаа. Сонгогчийн шилжилт гэдэг бол зүгээр нөгөө яг санал авах өдрөө өөр хэсгийн хороон дээр очиж би санал авах юма гэдэг утгаараа сонгогчийн шилжилт гэж хэлэгдэв. Иргэний шилжилт хөдөлгөөн бол ализээ зогссон шүү дээ, тийм ээ. За ингээд сонгогчийн шилжилтээ хийлгэсний дараа тухайн тухайн өөрийнх нь очиж санал өгнө гэсэн хэсэг дээр нь бүртгээд эцэслэн, нэрийн жагсаалтыг эцэслэн. За нөгөө одоо тэр чин санал авах өдрөөс 14-өөс доошгүй хонд юм нэг бүх ажиллагаа хийхэд дуусгах хэрэгтэй байгаа. Сонгогчийн шилжилтийг хийлгэх, сонгогчийн шилжилт бүртгэх гэдэг. Тэгэхээр 5 сарын 26-ны өдрөөр энэ тасалбар болно. Тэгэхээр 5 хэрвээ шилжих гэж байгаа бол 5 сарын 26-наас өмнө шилжилтээ хийлгээд мөн очиж байгаа хэсгийн хорон дээр шилжилтээ бүртгүүлэх. Энэ хуулийн хугацаа дуусах юм шүү. Тэгэхээр хэрвээ шилжих гэж байгаа бол энэ хүмүүс мөн хуулийн хугацаанд багтаагаа шилжилтээ хийлгээрэй гэж хэлээ. За тэгээд түрүүн би хэлсэн улсын бүртгэлийн ерөнхий газрын нөгөө сайт руу ороод мэдээлэл шалгахын зэрэгцээ хаана очиж саналаа өгөх гэдэг санал авах байрныхаа хаягийг мэдчилнэ. Тэр бас мэдээлэл нь бүртгэлийн сайтын дээр нээлттэй байгаа юм. Урьдчилсан байдлаар сонгогчийн тоо гарч байна уу? За 4 сарын сүүлийн байдлаараа ирүүлсэн тоонд бол 2,160 гаруй мянган сонгогчийн тоо ирсэн байж байна. Гадаадад байгаа сонгогчдын хувьд бүртгэлийн ажил ямар хүрээнд хийгдэж байна? Урьдчилсан мэдээлэл байна уу? Гадаадад байгаа сонгогчийн одоо санлын хуудсыг хөргүүлчихсэн. Төв комиссар дамжуулаад салбар комиссар 30 улсад байгаа 45 төлөөлөгчийн газар дээр бол санлын хуудсууд хөрөгдчихсэн. Санлах ажиллагаанд бол бэлэн болсон байж байгаа. Санлах байруудаа бэлдсэн гэсэн үг тийм. Тэгэхээр энэ төлөөлөгчийн газарт ажиллаж байгаа манай салбар комиссийн бүрэлдэхүүн одоо сонгогчдынхаа саналыг авахд бэлэн болсон. За бүртгэлийн одоо сүүлийн байдлаар бол 7394 сонгогчийн нэрс баталгаажаад салбар комиссартаа хөрөгдсөн гэсэн юм тоо байгаа. Гадаад байгаа сонгогчдын саналыг бол 5 сарын 30, 31-ний даваа юу ням даваа гаригуудад тухайн улсынхаа цагаар өглөө 7 цагаас 22 цаг хүртэл 2 өдрийн турш санлын авах юм байгаа юм. За тэгээ санлын авчихад нөгөө санлын хуудсууд нь бүгдээр нь битүүмжлээд сонгуулийн эрх хаанд ирүүлнэ. Сонгуулийн эрх хаараа Монголд санал авч байгаа өдөр 22 цагаас хойш яг өөрийнхөө байран дээр ил тод ажилчдыг байлцуулж байгаа санлын хуудсыг тоолох ийм ажил хийх гэдэг. Нэр нь сонгуулийн үйл явцыг сонгогчид мэдээлэл одоо ил тодор шуурхай хүргэх талаас эргэцүү ямар боломж илүү бүрдсэн нээлттэй байна гэж үзэж болохоор байна. 2-3 мэдээлэл сайтууд дээр нэлээд ил тавигдсан юм шигтэй. Нэр дэвшлийн мөрийн хөтөлбөр үндсэн аудитын газрын сайтн дээр ил тавигдана. Дүгнэлттэй хамт аюулгүй байдлын газрын сайтн дээр хөрөнгө оруулагын мэдүүлгүүд нь ил тавигдана. Нийт ил танилцуулдаг хэсэг байдаг шүү дээ, тийм ээ. За тэрийг бол аюулгүй байдлын газрын сайтн дээр байршуулна. За сонгуулийн эрх хаяж гэсэн тэр одоо юунуудыг мэдээллүүдийг өөрийнхөө сайтнаас байршуулчихна. За ингээд нийт одоо тодорхой хэмжээний мэдээллийг ил тод байлгана. За сонгуулийн ерөнхий хорооны зүгээс гэх юм бол ерөнхийдөө энэ жил ялангуяа одоо нөгөө олон нийтэд үйл ажиллагаагаа ил тод байлгах талаас нь илүү анхаарлаа хандуулж байна. Яруусан сонгуулийн бэлтгэл ажил эхэлсэн цагаас эхлээд за намууд сонгуульд оролцохоор одоо юу гэдэг нэр дэвшлийнхаа материалыг ирүүлэхээс өмнө намуудтай хамтарч ажиллаж байгаа. Бүх мэдээлэл солилцох юм байна. За тэгээ одоо манай энэ салбар төхөөрөмжийнхаа програм хангалт эх кодо танилцуулахаас эхлээл бүх намууд төрийн бус байгууллагуудтай ингээм хамтраад ажиллаж байгаа. За эднэртэй танилцуулаад ажиглуулад ингээд ерөөсөө үйл ажиллагаа альтлаар хил тат нээлттэй мэдээлэл явуулж байна. Сонгуулийн санал авах өдөр болохоор бид нэр сонгуулийн эрх хаоныхаа байрнаас
саналх байрнуудын нэгдсэн сүлжинд холбосон 723 эсгийн орны одоо камерын мэдээллийг бас ил тод байлгана. Хүмүүс одоо танилцах боломжтой байдлаар тийм ээ. Тэгээд ирсэн мэдээллийг бол бас ил тод одоо яг тухайн моментд нь ил тод мэдээлэл дэлгэцээр үзүүлээ явуулчихна. Гэх мэтлээ ингээд за тэгээ 22 цаг болмогц санал болгох төхөөрөмжийн дүн сервис эрэнгүүт нь бид нар шууд дэлгэцээр ил тод ил одоо шууд мэдээлнэ. 22 цаг болоод дүн дамжиж ирсний дараагаас эхлээд хяналтын тоолго хийгдэнэ. Бүх одоо Монгол Улсад байгуулагдсан 2087 хэсгийн хороон дээр төхөөрөмжөнд уншигдсан бүх сандлын хууцыг тэр дор нь гаргаж ирээд нэг уурчлан гараар тоолох юм. Тэгээд дүнгээ баталгаажуулт нь одоо машины дүн сандлын хууцны сандлын хайрцагт орсон дүн хоёр хоорондоо тулж яах уу гэдгийг нягтлан шалгахын ажлыг хийнэ. Тэгэхээр энэ бол ерөөсөө хяналтын камераар бас яг ил тод юм. Тэгэхээр энийг бол хүмүүс ажиглагчид, номын ажиглагчид, төрийн бас байгууллагын за тэгээд иргэд ч гэсэн интернетээр ороод давхар танилцах юм боломжтой. Тэгэхээр бид нар бол аль болохоор үйл ажиллагаа бүгдийг ил тод байлгахаар явж байна. Нэр дэвшлийн сонголтын сурчлагын хувьд гэх юм бол мэдээ шүрэг ойлгомжтой хуулиар хоригдсанаас бусад арга хэлбэрээр нөгөө хэмжээнд нь тааруулаад сурчлагаа явуулна гэсэн ийм зарчимтэй явж байгаа. Сонгогчийн санал өгөх зарчимд ямар нэгэн өөрчлөлт орсон уу? Өмнө нь одоо дэмжиж байгаа нэр дэвшигчийн өмнөх одоо дугуйн дүрсийг битүүлж бодох байдлаар саналаа өгдөг байсан. Энэ зарчим хэвээр байна уу? Ерөнхийн санал тэмдэглэх зарчим бол хэвээр байна. Ерөнхийлөгчийн сонгуулийн саналын хуудас өөрөө нэр дэвшлийн зурагтай байгаа. За нэр дэвшлийн зурагтай учраас одоо юм гэвэл яг зургийнх нь арталт нөгөө нэрнийх нь урталт бол нөгөө дугуй дүрс маань байж байгаа. Тэр улаан хөрөө бүхий дуун дугуйгаар өөргөн бүрэж тэмдэглээд бас саналаа өгнө. За сонгогч саналаа өгсөний дараа өөрийнхөө одоо саналын нууцлыг хадгалах зорилгоор зориултын хавтас хэрэглэнэ гэдэг. Тэр 2013 оноос хойш ийм хавцс сэргэлж байгаа. За одоо тэр хавцс маань илүү боловсронгуй болчихсон. Яг гэхээр нөгөө саналтал бүхэлдээ саналаа нууцаар тэмдэглэчихээд хавцсандаа хийгээд төхөөрөмж рүү очиод уншуулах хүртлээр хавцсаас нь гаргаад байх шаардлага байхгүй. Яруусаа хавцсныхаа хоёр талаас нь барайл төхөөрөмж рүүгээ шууд очиод хавцстай үедээ ингээд тулгахад хавцс нь үлдээд саналын хуудас нэгаа явчих. Их мэтлийн ийм одоо нэг сонгогчийн сандлын нууцлыг хадгалах талын арга хэмжээг бол сонгуулийн байгууллагууд өгсөн амж байгаа. Тэгэхээр сонгогч бол өөрийнхөө сандлын нууцлыг алдагдахгүй байна гэдэгт итгэлтэй байж болно. Тэр их сонлох байран дээр хяналтын камер байрлуулж байгаа нь ямар учиртай вэ гэхээр ерөөсөө сонгуулийн үйл ажиллагаанд одоо хүнлэнгоос нөлөөлөх гэсэн орлого гарах нь үгүй юу? Хуулийн дагуу сонлох ажиллагаа явж байна уу юу гэдгийг хянах гэдэг юм. За тэгээ хамгийн сүүлд нь төрөө хэлсэн хяналтын тоолгын ажлыг бүхэлд нь камерт болгоно. За ийм одоо үйл явцуудаа баримтжуулах зорилгоор камер тавьж байгаа. Камерын тусгалыг бид нэр сонгогчийн сандлын нууцлалыг хадгалж яах уу юу гэдгийг шалгана. Наан нь одоо 6 сарын 9-өөс наан нөгөө төхөөрөмжийн ажлыг шалгахтаа давхар шалгачих юм байна. Тэр сурчлагын явцад болон санал хураалтын үеэр сонгогчид ер нь иргэдийн хувьд цар тахлын эрсдлээс хамгаалахтай холбоотой журам ямар хүрээнд үйлчлэх үү? Ямар тодорхой дэглэмийг барих шаардлага бий болж байна? Сая 5 сарын 19-ний үеийн засгийн газрын хуралдаанаар тэр саналх ажиллагаа сонгуулийн үйл явцад коронавирусын халдраас урьсан сэргийлэх тухай одоо ийм төр журам батлагдсан байж байгаа. За тэр төр журмын дээр бол саналх байранд очиж саналаа өгч байгаа иргэд яг 20 оны их хурл орон нутгийн сонгуультай адилхан журмаар явна гэсэн. Өөрөөр хэлбэл энгийн гоормор санал авах ажиллагаа бол сонгогчид санал авах байр руу очихдоо маска зүгээд за тэгээд санал авах байр руу орохдоо халуунаа хэмжүүлээд ингээд орно. За орохт нь хурууны хээгийн шалгалтын дараа гараа одоо хариуцсаны дараа бүртгэлийн хуудсаа аваад саналын хуудас одоо бүртгэлийн хуудасаа саналх байрны ажилтнанд хураагдсан гута саналын хуудас хавцтай нам таа. За тэгээ саналаа тэмдэгчээ гарахт нь тухайн сонгогчийн хуруунд дээр бэхэн тэмдэглэгээ хийн. За энэ бол нөгөө сонгогч давхардаж саналаа өгөхгүй байлгах үүднээс ингэж хийж байгаа хуулинд заагдсан юм арга хэмжээ байж байгаа. За ер нь бол нөгөө маска зүүх, хүн хоорондын зайгаа баримтлах тийм ээ. Гараа ариутгах нь
нэг удаагийн бэйлийг хэрэглэнгэсэн энэ зарчмаараа явна. Тэгэхээр иргэд маань өглөө яг 7 цагаас холоод 22 цаг хүртэл аль болохоор бөөгнөрөл үүсгэхгүйгээр өдрийн турш ингээд сандлах ажиллагаа явагдаж байгаа учраас эртхэн ажлаа зохицуулаад сандлаа очиж өгөөрэй гэж ингэж хэлэх гээд байна. Ер нь юуны зөөрөнгө төмжилсэн хайрцагаар сандлах ажиллагаанд харин нэлээд өөрчлөлт орж байгаа. Ягаад гэхээр нөгөө хуулийн дагуу юугаа хүсэлтэ гаргаж байгаа нөгөө зөөрийн хайрцагаар сандлах сонгогч за дээрэс нь одоо эмнэлэгт хэрэгтэй эмчилж байгаа коронавирусын халдвар аваад эмнэлэгт хэрэгтэй эмчилж байгаа иргэд тусгаарлах байранд төр тусгаарлагдсан иргэд юм уу эсвэл гэрээр эмчилж байгаа гэртээ тусгаарлагдсан гэсэн энэ хүмүүсийнхээ сандыг зөөрийн хайрцагаар очиж авнаа. Гэхдээ энэ дээр мэдээч хэрэг энгийн гормоор авах зөөрийн хайрцагаар сандлах ажиллагаанаас арай өөр илүү нарийн халдвар хамгааллын асуудал энэ дээр яригдана. За энэ дээр мэрэгжлийн байгууллагатай хамтарч ажиллана. Энэ журмын дээр бол одоо мэрэгжлийн байгууллагууд эмнэлгийн байгууллагууд бол нэлээд сайн саналаа өгсөн байж байгаа. Яавал иргэдээ энэ одоо эрсдлээс хамгаалах хэрэгтэй вэ гэдэг тэр тал дээр саналуудаа тусгаад ингээд журмалдсан байж байгаа. За энэ журмтай холбоотой бид нэр тун удахгүй одоо сая 3 дахь өдөр журмал батлагдсан учраас одоо тун удахгүй бид нэр иргэдтэй заавар зөвлөгөө өгнө. Тэгэхээр саналах байрлуу очихдоо баг насны хүүхэд агуулж очих болохгүй. Заавал амны хаалттай байна. Гэсэн ийм л шаардлага тавьдаг хэрэгтэй. За баярлалаа. Таны ажилд амжилтсэн. За сонгуулийн төв байгуулгын мэдээлэлээс үзвэл ерөнхийлөгчийн сонгуулийн санал хураалтын хуудсыг бол бэлэн болгосон, хэвлэвлсэн гэж мэдээлж байгаа. За цаашдаа хэсгийн хороодод одоо саналийн хуудсыг хөргүүлэх ажил хийгдэх юм аа. За мөн ажиглагчтай холбогдох одоо зарим үйл явдал цаашид өрнө. Өөрөөр хэлбэл ажиглагчдыг аль биесээр сонгуулийн байгууллага бүрдэх ёстой. Гадаадын ажиглагчид одоо ажиллах бас эрх зүйн боломж нээлттэй байна. За дотоодын ажиглагчдын хувьд бол одоо санал авах өдрөөс 5-аас доошгүй хоногийн өмнө одоо сонгуулийн байгууллагад бүртгүүлэх саналаа хөргүүлсэн байх одоо хууль эрх зүйн орчин журмын зохицуулалт үйлчилж байгаа. За харин одоо санал тоолох тоног төхөөрөмжийн ажиллагаанд одоо хөндлөнгөөс нөлөө үзүүлэх боломжгүй гэсэн тайлбарыг сонгуулийн төв байгууллагын төлөөлөл мэдэгдээд байгаа. За зарим этгээдийн хувьд олон нийтэд бас буруу ташаа мэдээлэл тараасан. За энэ асуудалтай холбогдуулж бас хуулийн байгууллагад тодорхой асуудлыг тавьсан гэдэг тайлбарыг ч одоо сонгуулийн байгууллагын төлөөлөл өгөөд байгаа юм аа. За үзэгч та бүхэнд Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн кампанит ажилтаа холбогдох зарим үйл явдлын тайлбарыг хүргэлээ. Тайм хөтөлбөр үргэлжилж байна. За Монгол Улсын ерөнхий сайд оюун эрдний хувьд соёлын одоо өвийг эдийн засгийн эргэлтэнд оруулах боломжтой гэсэн байр суурийг илэрхийлээд байна. Засгийн газрын тэргүүний хувьд одоо соёл урлагийн салбарын бүтээлч үйлдвэрлэлийн салбарын төлөөллөлтөд уулзалт хийсэн. За энэ 7 өнөخت одоо уулзалт болж одоо салбарын тулгамдсан тодорхой асуудлуудыг талууд хүндэж ярилцсан. Тухайлбал дүрслэх урлаг, хувцас завгар, за мөн тогломийн зах зээлийг хөгжүүлэхэд хөгжим, кино урлагийнх ингээд одоо олон чиглэлийн одоо уран бүтээлчд уулзалтанд оролцож байр сууриа илэрхийлээд байна. За ерөнхий сайдын байр сууриас үзвэл одоо соёлын альва бүтээлийг дэлхийн зах зээлд гаргахад одоо бүх талаар дэмжинэ гэсэн одоо байр сууринаас хандж байна. За салбараараа бүтээлч байх, уламжлалтаа уйлдаа холбоотой байх, нэгдсэн стратегтэй байх ёстой, хамтран ажиллахын чухлаа гэдгийг засгийн газрын тэргүүн тайлбарлаж байна. За соёлын бүтээлч үйлдвэрлэл гэдэг бол одоо уулуурхаан салбраас дутхааргүй орлого олох одоо боломж нөөц юм а гэдгийг одоо тайлбарлаж байгаа. За салбарын ажилтнуудын гаргасан одоо саналаас үзвэл чөлөөт уран бүтээлчдийг дэмжих шаардлагатай гэдэг асуудлыг хөндөж байна. Олон улсын зах зээлд гарах боломжийг бий болгох, мэрэгжил дээшлүүлэх, чадваржуулах чиглэлд одоо анхаарах шаардлагатай гэдэг асуудлыг хөндөж байгаа. За соёлын өвөө хадгалах, хамгаалах, татварын бодлогоор дэмжих, замын салбарын хэмжээнд кластерийн тогтолцоог одоо хөгжүүлэх боломж үү гэдэг асуудлыг ч зарим төлөөлөл тайлбарлаж байгаа. За соёл урлагийн байгууллагуудын барилга байгууламжийг сайжруулах, хууль эрх зүйн орчныг одоо боловсруулахгүй болох холбоотой тодорхой асуудлууд ч одоо уулзалтын үеэр хөндөгдөж яригдсан. За одоо талуудын байр суурийг үзэж та бүхэнд хүргье. Өнөөдрийг би Монгол улс өөрийнхөө соёлыг олон улсад илүү таниулах гэж хичээсэн ийм одоо эдийн засгийн болон соёлын манай салбарын шинэ хуудас байгаасаа гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. Энэ агуулгаараа Монгол улсын соёлын бүтээлч үйлдвэрлэлийг бид нар эдийн засгийн тэргүүлэх салбар гэж үзэж байна. Соёл бүх зүйл, соёл аялал жуулчлал, соёл бол инновац.
соёл бол боловсрал. Тэгэхээр харамсалтай нь бид нар бусад одоо соёлын яг юм адилхан одоо маркетинг дээр хийсэн зүйлд сүүлийн жилүүдэд нилээдгүй хэд автсан. А энэ маань өөрө хамгаалалтын стратеги руу орсон учраас гэж би зөвхөн ховтой боддог. Одоо харин бидний хувьд илүү түгээн дэлгэрүүлэх тал дээр анхаарах нь чухал болов. Монголын зах зээл дээр одоо урлагаар дэлхийн хэмжээний одоо оддын түвшинд амжилт тимч амар биш. Яг л зах зээл маань өөрөө тийм. За эсвэл бид нар Монголдо маш сайн хийж байгаа зүйлийг олон улсад таниулах бас тимч амар биш. Тийм учраас энэ дээр бидний хувьд үзэх нь хувийн хөшлөн замун одоо бидний хувьд маш авяаслаг байгаа хувь хүмүүс уран бүтээлч тавх хамтсан одоо нэг юм стратегтэй байх хэрэгтэй. Үндэсний нэгдмэл үнд зүйлийг бид нар бэхжүүлэхээр одоо их хэл, түүх, соёл энэ дээрээ тулгуурласан одоо залуучуудынхаа нэгдмэл үнд зүйлийг бэхжүүлэх суурийг тавина гэж харж байгаа. Үүнээс гадна бүх нийтийн соёлын боловсролыг одоо албан болон албан бус боловсролоор дамжуулан одоо бэхжүүлэх, тогтоох, суурьшуулах энэ ажлыг мөн явуулах бодлогын бичиг баримтыг бий болгоно гэж харж байгаа. Та бүхэн дэлгэснээс харж байгаа бол бид нар энэ соёлын бүтээлч үйлдвэрлэл гэдгээ юугаар харж байгаа вэ гэхээр өв соёл, соёл урлаг, хэвлэл мэдээллийн дижитал дизайны энэ хэсэг нь бол соёлын бүтээлч үйлдвэрлэл юм аа. А харин одоо одоо нөгөө мэдээлэл технологийн салбар те хиймэл оюун ухаан тэгээ одоо роботик гэд нар бол бусад бүтээлч зах зээл боيو ингээ бүтээлч эдийн засаг боيو бүгдээрээ нийлээд бүтээлч эдийн засаг болж байгаа юм аа. Тэгэхээр өнөөдрийн хувьд бол бид нарын соёлын бүтээлч үйлдвэрлэлийн одоо эдийн засаг дээр ярьж байгаа. Хөрслөхөрлийн салбар бол урлагийн салбарууд дотор бас хамгийн өндөр хөгжсөн, хамгийн их потенциалтай Монгол улсыг одоо олон улс таниулах одоо аль хэдийн тэр потенциалаа одоо бүрэн одоо бий болгочихсон юм салбар мөртлөө хамгийн хаягдсан салбар юм байна гэж ажиглаж байгаа. Одоо сүүлийн үед урлаг юу илэрхийлж байна вэ гэхээр дорны соёл руу илүү их одоо чиглэж байна. Одоо тэр нүүдлийн соёл, бясалгал, йог энэ соёл руу одоо асар их чиглэж байна. Энэ бол бидний одоо ирээдүйн аврал юм аа гэж одоо харж байгаа. Тэгээд сүүлийн үед бол одоо ийм олон хүн мэдхгүй ийм сонирхолтой тийм нууцлаг соёлоодыг те бүрэн одоо танигдаагүй тийм соёлоодыг олон нийт одоо танигдаагүй соёлоодыг одоо маш их анхаарч эхэлж байгаа. Түүний дотор бол Монголын дүрслэх урлаг бол яа харахгүй энэ дотор орж байгаа. Дэлхийд дээр бол манай Монголын хувцсны соёлыг бас нэлээд сонирхдаг. Ялангуяа Холливуудын кино өдр дээр гарсан байдаг. Гадны дизайнерууд бол бас загварынхаа шоунд оруулсан байдаг. Гэхдээ одоо кинон дээр жишээ нь дизайнер нь бол Монгол хүн биш, гадаад хүн бүр тэр тусмаа Европ хүн байх жишээний ийм үзэгдлүүд байгаад байдаг. Гэтэл Монгол хувцсны ёс одоо жиг жаиг билэгдлийг бол Монгол хүн илүү мэддэг байдаг. Энүүн дээр үндэслээд бид нэр энэ талынхаа загварын одоо ажиллагаан дээр илүү төвлөрч ажиллаж Монгол үндэснийхээ хувцсыг бас илүү сайн хөгжүүлэх тал дээр нь хамтарч ажиллах шаардлагатай юм уу гэдэг байдал бол үргэлж харагдаж байгаа. А нөгөө талаасаа дизайнерууд маань орчин үеийн хувцсыг бас дэлхийн хэмжээнд өрсөлдөж гаргаж ирэх боломжтой байдаг. Тогломны зах зээл дээр нэг онцлогтой нэг давуу тал байдаг. Тэр давуу тал нь хэрэглэгчд нь одоо ямар ч одоо улсын тоглоом хөгжүүлэгч компани байсан хамаагүй яг бүх хэрэглэгчд нь яг нэг зах зээл дээр онлайнаар дижитал хувилбарыг нь худалдаж авдаг. Ямар ч дэд бүтэц, ямар ч одоо логистик тээвэрлэлт шаардлагагүйгээр шууд тэгж бүрдгээр маш тийм том давуу талтай зах зээл руугаа шууд гарах боломжтой гэсэн үг. Энэ 2020 онд гарсан судалгаагаар 159 тэрбум долларын зах зээл энэ тогломын зах зээл дээр эргэлдэж байгаа гэсэн үг. Тэгээд энэ зах зээл нь илүү ойлгомжтой болохын тулд киноны одоо салбар бол бүр бас нэлийн томдоо ордог. Холливуд одоо бусад улс орнуудын кинонуудын зах зээл гэж тийм. Тэрнээс 10 дахин том гэж 2020 оны судалгаагаар гарсан байгаа.
За манай улсын соёлын бүтээлч үйлдвэрлэлийн салбарын хувьд бол нөөц боломж өгөх байх гэдэг асуултыг уулзалтанд оролцсод хүндсэн. За үндэсний одоо өв соёлоороо дамжуулаад дэлхийн нийтэд улс орноо одоо сурчлан танилцуулах, аялал жуулчлалыг хөгжүүлэх одоо бодит боломж байна гэдэг асуудлаар тодорхой сануудыг гаргаж байна. За ер нь бол одоо ажлын байрыг нэмэгдүүлэх, эдийн засгийн одоо өр өгөөжийг нэмэгдүүлэх чиглэл соёлын бүтээлч салбарын үйлдвэрлэгчдийн хувьд одоо ихээхэн бодит нөлөөллийг үзүүлэх боломжтой гэдэг асуудал яригдаад байгаа. За хамгийн гол нь энэ чиглэлд өөрчлөлт гаргахад одоо талуудын хамтын ажиллагаа чухал байна гэдэг асуудлыг хүндсэн. Иргэцэн үн шинэ орчныг бүрдүүлэх, бодлогын хувьд дэмжлэг үзүүлэх, татварын зөв орчныг бүрдүүлэх, дэлхийн нийтийн жишг хандлагад нийцүүлэхээс өсүүлээд олон чиглэлд анхаарч цогц өөрчлөлтийг хийх тухай асуудал яригдж байгаа юм аа. За засгийн газрын хувьд энэ 7 хоногт нийслэлийн одоо тулгамдсан тодорхой асуудлуудыг өргөтгсөн хорлдоонаараа хүндэж ярилцаж тодорхой гарт шийдлүүдийг хайсан талуудын байр суурийг сонссон үйл явдал өрнөсөн. За энэ хүрээнд бол Улаанбаатар хотын одоо төвжирлийг бууруулах чиглэлд одоо бодит талхам хийх цаг болсон гэдэг асуудлыг хүндэж ярилцсан холбогдох шийдвэрийг гаргаад байна. За ер нь бол төвжирлийг бууруулах хотын тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэх чиглэлээр хөрөнгө оруулалт санхүүжилтийн тодорхой их үсвэрүүдийг одоо шийдэж засгийн газар холбогдох одоо иргэцэн орчныг бүрдүүлсэн шийдвэрээ гаргасан. За үндэсний статистикийн байгууллагаас гаргасан одоо тоо мэдээллээс үзвэл нийслэлийн нийгмийн эдийн засгийн өнөөгийн нөхцөл байдлыг одоо хэд хэдэн чиглэлээр одоо хүндэж гаргасан байна. За 2020 оны эцсийн байдлаар бол одоо нийслэлийн хэмжээнд бол нийт хүн амын 47% нь оршин сууж байгаа. 1,597,000 хүн байна. За нутаг дэвсгэрийн одоо 1.3%-ийг эзэлдэг 470,000 га талбайг эзэлж байгаа. За нийслэлийн хэмжээнд одоо бүртгэлтэй аж ахуйн нэгжийн тоо 152,000-д хүрсэн. За улсын хэмжээний нийт аж ахуйн нэгжүүдийн 75% нь байна гэсэн. За тээврийн хэрэгслийн одоо тооны хувьд бол 615,000 гаруй төрсэн байна. Энэ бол улсын хэмжээний нийт тээврийн хэрэгслийн 54%-ийг эзэлж байна. За мөн улсын хэмжээний нийт сургуулиудын 30% нь өөрөөр хэлбэл 276 сургууль нийслэлд байна. За цэцэрлэгийн тооны хувьд 684 төрсэн. За нийт цэцэрлэгүүдийн 47% гэсэн. За дотоодын нийт бүтээгдэхүүний одоо 24.8% төгрөгийн одоо үзүүлэлт гарч байгаа. Нийт дотоодын бүтээгдэхүүний 66%-ийг нь одоо нийслэлд бүрдүүлж байгаа юм аа. За нийслэлийн автозамын одоо төвжирлийн асуудлыг бол зайлшгүй шийдэх шаардлагатай гэсэн судалгааны дүгнэлт гарсан. Судалгаанд хамрагдсан иргэдийн 85% нь тухайн асуудлыг хүндсэн гэдэг тайлбарыг бол одоо нийслэлийн удирдлаг өгч байгаа. За автозамын хөдөлгөөний хурдын хувьд 13 цаг байна. За гол замуудын одоо даацын хувьд 2010 оны үеийнхээс одоо 3 дахин хэтэрсэн үзүүлэлттэй байгаа. За зорчигчдийн хувьд өдөрт дунджаар одоо 2.5 цагийг жилд 35 өдрийг одоо автозамын төвжирэлд өнгөрөөж байна гэсэн дүгнэлт гарсан байна. За Улаанбаатар хотын автозамын 78% нь одоо төвжирэлтэй байна гэсэн судалгаа одоо гараад байгаа юм аа. За автозамын төвжирэл бол одоо олон талын хүндрэл бэрхшээлийг бол үүсгэж байгаа. За энэ талар бас эрдэмтэд мэрэгжлийн байгууллагууд бас холбогдох дүгнэлтүүдийг гаргасан. Тухайлбал цаг хугацаа ихээхэн алдагдулж байна. Бензин шатахууны зардал өсөж байгаа. За бухимд бол сэтгэл зүйн дарамт бий болгодог. За байгаль орчин эрүүл ахуйд одоо сөргөөр нөлөөлж байна гэсэн дүгнэлтүүдийг мэрэгжлийн байгууллагууд хийж байгаа. За төгжрөл үүсгдэг одоо зарим талын шалтгааны хувьд ч бас тодорхой судалгаа дүгнэлтүүд гарсан байдаг. Тухайлбал Улаанбаатарт автомашины ачаалал өглөө ажил сургууль цэцэрлэг эхлэх орой тарах үед ихсэж байна. За хот төлөвлөлтийн хувьд бас анхаарах шаардлагатай байгаа. Засаг захиргааны байгууллагууд хотын төв хэсэгт одоо төвлөрсөн байдал нь бас автомашины төгжрэл үүсэх нэг гол шалтгаан болж байна гэдэг дүгнэлтийгч мэрэгжлийн байгууллагууд хийсэн. За худалдаа үйлчилгээний томоохон төвүүдийн байршил, орчин дах замын хөдөлгөөний зохион байгуулалт нь оновчгүй байгаа. За зогсоолын талбайн зохицуулалт нь хангалтгүй хөрөлцөөгүй байдаг. За хөдөлгөөний урсгал чиглэл, гэрэл дохио, тэмдэглэгээний хувьд бас асуудал үүсгэж байна. Замын бүтээн байгуулалт, замын эвдрэл бас хүндрэл бэрхшээл үүсгэж байна. За зарим судлаачийн дүгнэлтээс үзвэл автозамын төгжрэл нь одоо зөвхөн автомашины тооноос хамааралтай биш, хүн амын өсөлт, суурьшил, нэгтрэлээс ихэхэн шалтгаалж байна гэсэн дүгнэлтийг ч хийж байгаа юм. За нийслэлийн хувьд автозамын төгжрэлийг бууруулах бодлогыг бас хэд хэдэн үйл шаттайгаар хэрэгжүүлэх боломжтой гэж нийслэлийн засаг дарга бүгэд Улаанбаатар хотын захирагч Сумын Азар танилцуулсан. Өөрөөр хэлбэл одоо нэн яаралтай шийдэх зарим асуудал бий. За дунд болон урт хугацаанд одоо зарим асуудлыг шийдэх шаардлагатай гэж үзэж одоо зарим төлөвлөлтийг хийсэн төслүүд боловсруулсан байна. За нийслэлийн удирдлагын саналаас үзвэл цаашдаа
нийслэлийн хэмжээнд багтаамж ихтэй нийтийн тээврийг нэвтрүүлэх өгжүүлэх ёстой. За нийтийн тээврийн парк шинчиллийг хийх шаардлагатай байгаа. За гол замын сүлжээг өргөтгөх гүүрэн байгууламж нүхэн гарцуудыг байгуулах шаардлага байна. За автомашины зогсоолыг нэмэгдүүлэн шинчилж өргөтгөх. За явган зам, ундаг дугуйн замын одоо сүлжээг нэмэгдүүлэх, сайжруулах ёстой. Сургууль цэцэрлэгийн барилгуудыг нэмж барих шаардлага байна гэсэн хүрээнд одоо тодорхой саналуудаа боловсруулсан төслүүдийг одоо боловсруулсан байна. За засгийн газрын өргөтгсөн хуралдааны үеэр одоо нийслэлийн засаг дарга бүгэд Улаанбаатар хотын захирагч Сүмэн Озрын одоо хийсэн мэдээллээс үзэгч та бүхэнд хүргье. За 2021-24 онуудад нийтийн тээврийн үйлчлэгээний автобусны 81% нь бол үйлчлэгээнээс хасагдах ийм тооцоолыг түрүүн биелсэн. За төгжрлийг бууруулахт бол парк шинжтэс гадна олон улсын стандарт нийцсэн автобусны зогсоолыг бид нар шинжлэх ийм төлөвлөгөөтэй байгаа. За их тойр баг тойргод бидний одоо хүүхэд байхад хэл занч нар тойрог байгаа. Энэ тойрог дээр одоо хамгийн гол ачаалл явж байгаа. Яг өргөл цагийн хөдөлгөөний дундч хурдул нэг 9-13 км цагийн хурдтайгаар энэ их тойр баг тойрууд одоо оролцож байгаа. Энэ төвшингийн харахад бол ер нь эх төвшин гэдэг бол энэ бол сүрлийн төвшин. Хамгийн муу төвшин. Одоогийн байгаа бидний энэ юуны зам байгууламж болон нийтийн тээвэр энэ зорчих хөдөлгөөн бол эф төвшөнд байгаа. Одоо шинээр байрагдах тойрог замыг гаргая. Энэ туулын хурдны зам гээд маршлаас ихсүүлээд Баянзүрхийн гүрнээс яваад зайсан ороод за дараагийнх нь Яармаг, Сонсголон, за баруун туруун гээд энэ сонгоо арих нь буюу энэ баруун аймагуудын салдаг хэсэг бас энэ дээр орох хэрэгтэй байсан. За Ховгороо тойроо баруун туруун тахилт найрамдал Баян Уршуу Дамтарж Уляста Баянзүрхийн гүр гэсэн ийм их тойрог бол оцо бас хийхээр бид нар төлөвлөж одоо тооцож байгаа. Энэ бол хотын одоо төвийн төгжрлийг одоо бууруулахад гол одоо бас үзүүлэлт үзүүлэх Улаанбаатар хотын төвийн амьдралын чанарыг гэр хорооллын амьдралын чанар хоёрын ялгаа загийг энд гаргана гэж харж байгаа. Энд гаргана. Өнөөдөр нэг төв тот руу бүгд тэмүүлж байгаа. Тэр иргэдийн буруу ерөөсөө биш ээ гэж би тооцож байгаа. Бид бас тэгж үзэж байгаа. Хотын төв рүүгээ одоо боловсралтай соёлтой үйлчлэг авахыг иргэд маань хүснэ. Тийм учраас дэд дүүдээ төшөглээд Улаанбаатар хотын их төрөв төшөглээд энийг дагаад маш олон ажлын байр бий болно. Энийг дагаад бүх үйлчлэгээний салбарууд бий болно. Энийг дагаад бүх төлөвлөлт орон сууцны хороолын бодлогоч гэсэн явна гэж харж байгаа. Бид бас энэ хөгжлийн замыг бас зүг сонгоод их төрөвгөө хийчвэл бидний одоо энэ Улаанбаатар хотын төгжрлийг бас хоёр тийш нь 20-30% шимхээр одоо тооцож хөдөлгөөний одоо хурд шимэгдэнэ гэсэн юм тооцоогоор бас бид нар оруулж байгаа. За нийслэлийн удирдлагын гаргасан саналаас үзвэл цаашид Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах чиглэлийг баримталж байна. За дагуул хотуудыг байгуулах чиглэлийг одоо гаргасан, холбогдох төслүүдийг боловсруулсан. Ингэснээр одоо нийслэлийн төв хэсгийн ачаалал одоо буурах боломж бүрднэ гэж одоо талууд үзэж байгаа. За төрийн захиргааны байгууллагуудыг одоо нүүлгэн шилжүүлэх тухай асуудал яригдж байна. Тухайлбал нийслэлийн засаг даргын хамгийн газрыг одоо 7 дугаар сард одоо Яармгийн бүс нутг руу шилжүүлж нүүлгэнэ гэсэн чиглэлтэй байна. Барилга хот байгуулалтын яамны хөвд гихтэл одоо гэр хорооллын бүсэд одоо шилжин суурших боломжтой гэдэг тухай асуудлыг салбарын сайд нь хөндсөн. За томоохон зах худалдааны төвүүдийг бас цаашид нүүлгэн шилжүүлэх асуудал яригдж байна. За энэ үүнийг бол дунд хугацаанд хэрэгжүүлэх боломжтой. Энэ талаар одоо холбогдох төлөөллөлтөд санал солилцож судалгаа хийгдэж байна гэсэн тайлбарыг одоо нийслэлийн удирдлага өгсөн. За автомашины одоо даатгал хураамжийг бүсчилж тогтоох одоо хувилбар яригдж байгаа. За засгийн газрын өргөтгсөн хуралдаанаас хэд хэдэн чиглэлийн шийдвэр гарсан. Тухайлбал улсын төсвөөс жил бүр 420 тэрбум төгрөгийг Улаанбаатар хотын одоо хөрөнгө оруулалтанд одоо зориулж гаргая гэдэг тухай асуудлыг хөндөж байна. За санхүүжилтийн хилцээр хийх эрхийг одоо нийслэлд олгоно. Тодорхой асуудлуудаар одоо санхүүжилтийн их үсвэрэ шийдэх боломж эрхийг одоо нийслэлд олох хэрэгтэй юм а гэдэг тухай асуудал яригдлаа. За Богдхан төмөр замыг тавих ёстой. За нийт одоо 174 км төмөр зам тавих одоо урьдчилсан тооцоо хийгдсэн. Техник эдийн засгийн үндэслэлийг одоо боловсруулах бэлтгэл ажил хийгдэж байгаа гэж салбарын сайд нь тайлбарлаж байна. За дулааны цахилгааны станц одоо баригдана. Өөрөөр хэлбэл 5 дахь их үсвэрийг барина. За энэ станцыг бол одоо Улаанбаатарын 3 дугаар цахилгаан станцын одоо дэд бүтцийг түшиглэж барих одоо урьдчилсан хувилбар яригдж байна. За авт замын төгжрлийг бууруулах зорилттой хүрээнд бол 2024 он гэхэд 50% одоо бууруулах бодит боломж байна гэсэн тооцоог одоо нийслэлийн удирдлага гаргасан байна.
За улсын хурлын зарим гишүүний хувьд одоо Улаанбаатар хотын хөгжлийг дэмжих улсын хурлын төр хороо байгуулах тогтоолын төслийг одоо боловсруулсан гэдгээ мэдгдээд байна. За холбогдох тогтоолыг улсын хурлд өргөн мэдүүлж цаашид төр хороог байгуулна гэсэн байр суурь сандж байна. Тухайн гишүүдийн хувьд л одоо юун төрөнд хотын төвлөрлийг бууруулах, хавцсамын төгжрлийг бууруулах нь бол анхаарах ёстой гол тулгамцсан асуудал гэсэн байр сууриа сандж тайлбар өгч байна. За нийслэлийн иргэцэн орчныг боловсронгуй болгоно, холбогдох хуулиудыг шинчлэх, нэмэлт өөрчлөлт оруулах асуудалд анхаарна гэсэн байр сууриа илэрхийлээд байгаа юм аа. За зарим иргэд эрдэмтдийн саналаас үзвэл цаашид одоо хотын төвлөрлийг сааруулах, автомашины төвжирлийг бууруулахтай холбоотой хэд хэдэн чиглэлийн саналыг гаргаж байгаа. Тухайлбал нийтийн тээврийн хэрэгслийг одоо Улаанбаатарын бүх чиглэлийн замын 1-р игнээгээр одоо чөлөөтэй зорчдог байх нөхцөлийг бүрдүүлэх шаардлагатай гэдэг байр сууриас зарим төлөөлөл хандаж тайлбар өгч байгаа. За мөн хотын төвийн бүсэд тусгай үүргийнхээс одоо бусад автомашины хөдөлгөөнийг хязгаарлах зохицуултын хин зөв юм аа. Ингэснээр одоо төвдөрл буурах одоо боломж үрдэнэ гэж одоо зарим төлөөлөл тайлбар өгч байна. За орон сууцуудын дэргэдэх автомашины зогсоолыг хориглох, автозогсоолын томоохон талбаануудыг байгуулах нь цаашид одоо хүндрэл бэрхшээлийг шийдэх нэг бодит боломж гэдэг асуудлыг ч хөндөж байгаа. За бусад улс орны одоо жишиг зохицуултууд бий, энэ талаар бас тодорхой судалгаа гарсан гэдэг тайлбарыг эрдэмтэд судлаачид өгч байна. Тухайлбал олон улсад одоо 1000 хүнд ногдох автомашины тоог одоо 30-аас дээш болоход автосамын нэвтрүүлэн өнгөрүүлэх чадварын асуудалд бэрхшээл үүслэе гэж үздэг. За 130-аас дээш болсон нөхцөлд бол тухайн хотын автомашинд хязгаар тавих, 200-аас 250-д хүрсэн нөхцөлд нийтийн үйлчилгээний тээврийн хэрэгсэлд одоо давуу ирэх өгдөг одоо зохицуулалт үйлчилдэг гэж одоо судалгаанд дурдсан байна. За зарим улс орны одоо туршилгаас бас судлаачид тайлбарлаж байгаа. Тухайлбал Лондон хотын хувьд гэхдээ одоо автомашины хөдөлгөөнийг хязгаарлаж явган зорчигчдыг одоо 1-р тавьж одоо тодорхой зохицуултуудыг хийсэн туршлага байдаг. За зарим бүсийг одоо төлбөртэй болгосон, камерын хяналттай болгосон, за нийтийн тээврийн үйлчилгээнд анхаарсан, за автобусаар хүүхдүүдийг төлбөргүй зорчдог болох зохицуулалт хийсэн. За мөн нийтийн 100 талбай хөтөлбөрийг хэрэгжүүлснээр үр дүн гарсан, автомашин явахыг одоо хориглосон, за ундаг дугуй унах боломжийг бүрдүүлсэн, үйлдвэрлэлийн тодорхой бүсүүдийг тогтоосон одоо эерэг туршлага байна гэдэг асуудлыг зарим эрдэмтэд санал болгож байна. За Сингапурын хувьд ихтэл автомашины тоог хязгаарладаг. За Манил, Сан Пауло хотын хувьд ихтэл одоо дугаарыг хязгаарлалт хийдэг. Стокхолм, Сидней хотуудын хувьд ихтэл гол замуудын төлбөр авдаг байна. За Герман, Швед гээд дэлхийн 80 гаруй улс орны хотуудын хувьд одоо бүсчилж тавтар татвар авдаг. За Норвегийн хувьд ихтэл одоо автомашиныг таксаар авдаг одоо зохицуулт байдаг гэсэн одоо судалгааг эрдэмтэд судлаачид одоо гаргасан байна. За үзэгч та бүхэнд зарим үйл явдлын товч тайлбарыг хүргэе. За Монгол улсын ерөнхийлөгч Баттулгын хувьд говийн бүсийн зарим аймагт ажиллаж байна. За говийн бүс нутгийн одоо төмөр замын бүтээн байгуулалтын ажлын явцтай төрийн тэргүүн танилцж байгаа. За мэрэгжлийн байгууллагуудын одоо гаргасан техник эдийн засгийн үндсэллэлэр бол 5 толгой гашуун суха чиглэлд одоо 240 км авто төмөр зам тавигдана. За харин одоо гашуун сухат Зүүн Баян 5 толгой чиглэлд бол 416 км төмөр зам тавигдах юм аа. За одоогоор Зүүн Баянгийн чиглэлийн одоо төмөр замын дээд бүтцийн ажлын гүйцэтгэл 95% та байна. За ажлын явц байдлаа одоо Монгол улсын ерөнхийлөгч танилцсан. За 90 төмөр замуудыг бол 2022 он гэхэд одоо ашиглалтанд оруулах боломжтой гэж одоо урьдчилсан төлөвлөлт хийгдээд байгаа. За зүүн бүсийн төмөр замын эдийн засгийн хувьд бол үр ашигтай гэж бол одоо талууд үзэж байгаа. За өөрөөр хэлбэл жилд одоо 30 сая тон нүүрсийг экспортлох бодит боломж бүрдэн. За мөн одоо бүгд найрамд хатад ард улс, Орос холбооны улс болон гурав дахь улс орнуудад одоо нүүрс тээвэрлэх боломж бүрдэн гэж одоо талууд тооцож байгаа юм аа. За харин Монгол улсын ерөнхий сайд оюун эрдний хөвд энэ 7 хоногт зүүн бүсийн одоо зарим аймагуудад ажилласан. За ерэн засгийн газрын хөвд бол одоо хөлийн бомтуудыг хатуу хүчилттэй замаар одоо холбоно гэсэн зорилт тавьсан. За ерөнхий сайдын хөвд бол одоо Хөнтэй аймгийн Өндөр хаан Бэрх чиглэлийн одоо хатуу хүчилттэй замын ажлын явцтай танилцсан. За энэ зам бол одоо олон улсын автозам болох одоо бодит боломжтой гэдэг тайлбарыг одоо засгийн газрын тэргүүн өгч байгаа. За урьхан өлхөн бомтар дамжиж одоо Орос холбооны улс руу бас дамжин гарах бодит боломж үүрдэнэ гэж одоо засгийн газар тооцож байна. За аюул жуулчлалыг хөгжүүлэх, бараа бүтээгдэхүүний өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх ач холбогдолтой гэж одоо талууд үзэж байна.
За өндөрхан бэрхшийн чиглэлийн замын хувьд эхний 20 км нь бол 2019 онд ашиглалтанд орж байсан. За үлдсэн 50 км замыг тавих ажил үргэлжилж байгаа. За одоогоор ажлын гүйцэтгэл нь одоо 50% та байна. За 2022 онд одоо ашиглалтанд оруулна гэсэн чиглэлтэй байгаа. За засгийн газрын бодлого савч үзвэл аюулжуулчлалыг газар зүүн байрлал одоо байгаль түүх соёл гэд тодорхой нөөцтэй тулгуурлаж бүсчилж хөгжүүлэх боломжтой гэж үзэж байна. За цэнгэг устаа нуур одоо байгалийн үзэсгэлэн бүхий бүс гэхтэл одоо хөвсгөл аймаг хамаарах боломжтой гэж тооцож байгаа. За олон ястны зан заншил одоо соёлын онцлог бүхий өндөр уулын бүсийн экосистемд бүсэтгэхэд л одоо баян үлгий за уфс ховд завхан говьалтай аймагуудыг хамруулан тооцож байна. За түүх соёлын үнэт дурсгал бүхий бүсэд одоо Аранга, Баян хонгор, Булган, Өвөр ханга, Орхон аймаг хамаарах боломжтой гэж үзэж байна. За их газрын өвөрмөц онгон байгаль одоо палеонтологийн олдвор хавар ангамтан бүхий бүсэд говьалтай аймаг, Дундгов, Дорногов, Өмнөгов аймагуд хамаарна гэж тооцож байгаа. За их эзэн Чингис хааны түүхтэй холбоотой дурсгалт газар бүхий бүсэд Дорнод, Хинти, Сүхбаатар аймагуд хамаарч байна. За мөн Улаанбаатар хотод орчмын одоо бүс нутгийг бие даан хөгжүүлэх боломжтой. Өөрөөр хэлбэл Дархан уул, Төв, Улаанбаатар хот бол нэг бүс болж хөгжих боломж үе гэж үзэж байгаа юм аа. За байгаль орчин аюулжуулчлалын яамны мэдээлэлээс үзвэл ер нь одоо зүүн бүсэд түүх, байгаль соёлын аюулжуулчлалыг хөгжүүлэх бодит боломж нөөц байна гэж тооцож байна. Стандартын шаардлага хангасан одоо зочид буудлууд бий. За жуулчны баазууд зүүн бүсэд одоо олноро байршиж байгаа. А Хинтийн хамгийн хэмжээгээр гэхдээ 2019 онд бол дотоодын 65,000 гаруй жуулчин, гадаадын 60,000 гаруй жуулчин нийт 21 тэрбум төгрөгийн үр өгөөжийг орон нутгийн эдийн засагт оруулсан гэсэн үзүүлэлтэй байгаа юм. За тиймээс цаашид одоо тодорхой бүс нутгуудыг төрөлцсөн байдлаар аюулжуулчлалын бүс болгож хөгжүүлэх боломжтой гэдэг асуудал эргэн сайдыг одоо орон нутгад ажиллах үеэр одоо яригдлаа. За үзэгч та бүхэнд улс орны дотоод амьдралд өрнсөн үйл явдлын тайлбарыг үргэлээ. За одоо гадаад мэдээний албанаас бэлтгэсэн Томиг редактор Арим Чимэг үргэнэ. Баярлалаа Орим минь түргэе. За өнгөрч байгаа 7 өдрийн олон улсын цар тахлын нөхцөл байдал мөн үйл явдалтай холбоотой Том мэдээ хүргэе. За өнгөрч байгаа 7 өдөрт COVID-19 цар тахлын халдвар Аз, Латин Америкийн бүс нутагт нэмэгдлээ. Азад энэтхэг улсад цар тахлын давалгаа намжаагүй хിവэрэ байна. За Латин Америка, Карибын тэнгисийн улс орнуудад цар тахлын дэгдэлт эрс нэмэгдэж насварсан тохиолдол 1 сая давсан байна. Харин Европын зарим улс хилээ хязгаартаагаар нээж иргэд жуулчд хүлээж авч эхэлж байна. Цаашид коронавирусны вакцинд одоо бүрэн хамрагдсан иргэд жуулчдад хилээ нээх шийдвэрийг Европын холбооноос гаргалаа. Энэтхэгт энэ 7 хоногийн лав гарагт 4529 хүн насварсан нь цар тахал анх бүртгэгдснээс хойших хамгийн олон хүн насварсан тохиолдол боллоо. Энэтхэгийн засгийн газар дотоодын хэрэглээгээ нэмэгдүүлэхийн тулд вакцины экспортоо зогсоож байна. За одоогоор тус улсад 26 сая гаруй хүн COVID-19 цар тахлын халдвар авч 300 гаруй мянган хүн насваржээ. Өнгөрсөн 3-р сарын сүүлээс хойш энэтхэгт коронавирусны шин мутац тархаж, өнөөдөр тус улс халдварт тохиолдлын тоогоор Америкийн дараа хоёрт жагсаж байна. Pfizer, AstraZeneca-гийн вакцин энэтхэгт анх илэрсэн B1617 нэршилтэй мутацийн эсрэг өндөр үр дүнтэй байгаа судалгаа энэ 7 өнөгт мөн гарлаа. Энэтхэгт анх бүртгэгдсэн коронавирусны B1617 нэршилтэй мутац хөрш улс орнууд болон Азийн зарим улсад тархаж байгаагаас энэ 7 өнөгт Азийн бүс нутагт цар тахлын дэгдэлт эрс нэмэгдлээ. Тухайлбал Бангладеш, Тайван, Балбад цар тахлын халдвар нэмэгдсэнтэй холбогдуулаад хөл хорой тогтоох, вакцинжуулалтаа нэмэгдүүлэх зэрэг хариу арга хэмжээг зарим улс орнууд авч байна. Балб улс цар тахлын давалгаа эхэлсэнтэй холбогдуулаад хүчилтөрөгчийн хэрэгцээгээ хангахын төлөө маш өргөн хүрээнд чармайлт гаргаж байна. Харин Хойд Америк, Европын бүсэд вакцинжуулалтын хурд сайн байгаагаас зарим улс орнууд хөл хорой хязгаарлалтаа сааруулж эдийн засгаа нээх, хилээ нээх бодлого руу шилжиж байна. Тухайлбал Европын холбоо коронавирусны вакцинд бүрэн хамрагдсан иргэдэд хилээ нээхээр тохиролцлоо. Ингээд Европын холбоонд зөвшөөрөгдсөн Pfizer, Moderna, AstraZeneca, Sinopharm, Johnson & Johnson-ийн вакцин хийлгэсэн хүнийг Европын холбооны 27 гишүүн улсад зорчихыг зөвшөөрөх юм байна. За Европын Грек, Итали зэрэг орнууд жуулчдад хилээ нээж эдийн засгийн үр ашгаа өсгөх бодлого хэрэгжүүлж эхэллээ.
Дэлхийн нийтийн нийтлэг сорилт болсон COVID-19 цар тахлын халдварыг зогсооход 7.7 тэрбум хүний дийлэнх хувийг дархлаажуулах шаардлагатай болсон. Гэвч коронавирусны эсрэг вакцины үйлдвэрлэл хүртээмж хангалтгүй төвшөнд байна. Өнөөдрийн байдлаар дэлхийд даяар 1.6 тэрбум хүн коронавирусны вакцинд хамрагдсан байна. За вакцины тэгш бус энэ хүртээмжийг арилгахын тулд дэлхийн аж үйлдвэрчсэн 20 орны эрх баригчид цахимаар уулзаж тодорхой нааштай шийдэлд хүрч 2.4 тэрбум тун вакциныг баг болон дунд орлоготой улс орнуудад хандивлахаар боллоо. Итали улс зохион байгуулсан дэлхийн эрүүл мэндийн цахим дээд хэмжээний уулзалтанд 20 бүлэг Европын холбоо вакцины үйлдвэрлэгчид оролцож COVID-19 цар тахалтай тэмцэх гол арга хэрэгсэл болсон вакцины хүртээмж үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхээр тохирч биотехнологийн компаниуд коронавирусны 2.3 тэрбум тун вакцин, Европын холбоо 100 сая тун вакцин тус тус хандивлахаар амллаа. За Америкийн Pfizer, Германы BioNTech 2 тэрбум тун вакцин хандивлна. Ингэхдээ 1 тэрбумыг энэ онд багтаач нийлүүлэх, за үлдсэн 1 тэрбум тун вакциныг 2002 онд багтаач хандивлахаар төлөвлөж байна. Мөн Johnson & Johnson 200 сая тун, Moderna 100 сая тун вакцин тус тус хандивлахаар амлаж байна. За хандивын вакциныг ойрын 18 сарын хугацаанд дэлхийн баг болон дунд орлоготой улс орнуудад хандивлахаар хуваарлахаар төлөвлөж байна. Мөн хятадын дарга Xi Jinping ойрын 3 жилд дэлхийн хөгжиж байгаа улс орнуудад цар тахалтай тэмцэхэд нь 3 тэрбум Америк долларын тусламж үзүүлэхээ амласан байна. Энэхүү уулзалтын үр дүнд сэтгэл хангалуун байна. Амлалтыг ихтгэл үнэмшил чин сэтгэлийн угаас өгдөг учраас миний би эдгээр амлалт бодитоор хэрэгжиж гин гэдэгт эргэлзэхгүй байна. Тухайлбал ховын салбарынхны амлалт бол маш өндөр ачаал буудалтай. Pfizer, BioNTech, Moderna, Johnson & Johnson зэрэг компаниуд нэр хүндээ бодолцож амлалт өгч байна гэдэг. Вакцины одоогийн хүртээмжийг нэмэгдүүлэхэд маш чухал алхам боллоо гэж үзэж байна. Европын орнуудын хандивын вакциныг нэгдсэн үндэсний байгууллагын дэмжлэгтэй COVAX хөтөлбөрөөр дамжуулж түгээх юм байна. Европын холбоо мөн Африк ТВ-г COVID-19 цар тахалтай тэмцэхэд нь илүү чадамжтай болгох үүднээс Африкийн вакцины дэд бүтцэд нь 1 тэрбум евро буюу 1.2 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалт хийхээ амлаж байна. За энэ хөрөнгө оруулалтын хүрээнд Африк ТВ даяар вакцины үйлдвэрлэж түгээх дэд бүтцүүдийг байгуулах юм байна. Америк, Хятад, Европын холбоо, Орос, Энэтхэг, Латин Америк, Өмнөд Африк гээд 20 бүлгийн дийлэнх улс орнууд суур зарчмаа биелүүлж анх удаа нийтийн эрүүл мэндийн төлөө амлалт өгч байна. Одоо юу чухал вэ гэхээр эрүүл мэндийн салбартах өнцөрхөг үзэл байхгүй болох нь тодорхой болж байна. За вакцины нийлүүлэлтийн сүлжээг нээж экспортын хоргийг цуцлаж вакцины урсгалыг чөлөөлөх нэ. Үүнийг 20 бүлгийн бүх улс орн хүлээн зөвшөөрлөө. For middle-income countries, I think this is a very. Вакцины гол нийлүүлэгч нэтикийн серум хүрээлэн дотоодын эрэлтээ хангаж дийлэхгүй төрч, энэ оны сүүл хүртэл коронавирусны вакцин экспортлох боломжгүй болсноос COVAX хөтөлбөр вакцины хомсдолтой тулгарч байгаагаа энэ лоон гээхээр зарлсан. Өнөөдрийн байдлаар өрнөдийн чинээлэг улс орнуудад коронавирусны эсрэг вакцинжуулалт маш хурдтай урагшилж, вакцины хүртээмж сайтай байна. Харин буура орнууд вакцин авах гэж тал бүрийн чармайлт гаргаж, зарим нь зөвхөн COVAX-ийн хүрээнд хандивын вакцин хүлээж байна. Өнөөдрийн байдлаар дэлхийн 180 гаруй улсад 1.6 тэрбум тун вакцин хийсэн байна. Үүний дөнгөж 1.3% нь бага дунд орлоготой улс орнуудад, 85% нь баян орнуудад ногдж байна. Өөрөөр хэлбэл коронавирусны 1.6 тэрбум тун вакцины 85%-ийг баян орнуудын иргэд хийлгэжээ. Мөн Америк нэгдсэн улсын засаг захиргаа дотооддоо зөвшөөрсөн Pfizer, Moderna, Johnson & Johnson-ийн коронавирусны вакцины нөөцөөсөө нэмж 20 сая тун вакциныг бусад улс орнуудад хандивлах амллаа. Өмнө нь Америк AstraZeneca, Oxford-ийн вакцины нөөцөөсөө 60 сая тун хандивлах амлж байсан. За олон улсад коронавирусны хандивын вакцины нэмэгдсэнээр вакцинжуулалт эрчимжих нөгөө талаар цар тахлын дэгдэлт саархад чухал нөлөө үзүүлнэ гэсэн хүлээлттэй байна. Бүгд найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч Мун Жэ Ин Америк нэгдсэн улсад албан ёсны айлчлал хийлээ. 4 хоног үргэлжилсэн энэ айлчлалын хүрээнд Америк, Өмнөд Солонгос улсууд холбоотны харилцаагаа өргөжүүлэхийн зэрэгцээ Умард Солонгосыг цөмийн зэвсэггүй болгох чиглэлд нэгдмэл бодлого баримтлахаа харилцсан нотоллоо. Мөн коронавирусны вакцины салбарт хамтран ажиллах гэрээ байгууллаа. За Мун Жэ Ин тооцоолж байснаас илүү өндөр үр дүнтэй боллоо гэж айлчлалын ач холбогдлыг дүгнэж, Америк зарим асуудал дээр Өмнөд Солонгосын байр суурийг ойлгох хайг чармасныг онцоллоо.
Энэ нь Мун Жэйний хувьд цар тахалд дэгдснээс хойш ханхны гадаад альчлал, харин Байдны хувьд тангараг өргөснөөс хойш хүлээж авсан хоёр дахь гадны улсын төрийн тэргүүн боллоо. Америк өмнөд Солонгос хоёр Солонгосын хоогийг цөмийн зэвсэггүй болгох чиглэлд нэгдмэл бодлого баримтлахаа нотлож, холбоотны харилцаагаа өргөжүүлэхээр тохиролцсон байна. Альчлалын үеэр Байден умард Солонгосын асуудал хариуцсан тусгай төлөөлөгчийг томиллоо. За Солонгосын хоогоор мэргэссэн умардтаа хийсэн хилэлцээнүүдэд оролцож байсан Ахмад дипломат Сүн Кимиг томилсон нь Вашингтон Пиньянтай яриа хилэлцээ хийхэд бэлэн байгаагийн илэрхийлэл гэж ажиглагчид дүгнэж байна. Өмнөд Солонгосын тэргүүний энэ айлчлал бидний 70 жилийн холбоотны харилцаа ямар үнцэнтэй. Хоёр орны харилцаа энтэг номхон далаа болоод дэлхийн нийтэд хэр чухал болохыг илтгэж байна. Бидний хувьд Солонгосын хоогийг цөмийн зэвсэггүй болох эцсийн зорилгодоо хүрэхийн төлөө хурцдмал байдлыг намжаах прагматик алхам хийгээд умард Солонгостой дипломат шугамаар уулзах сонирхлоо харилцан илэрхийлээд байна. Байдын эрхлэгчийн хувьд хоёр Солонгосын хооронд ямар хилэлцээ хийхийг дэмжиж байгаагаа илэрхийлсэн. Өмнөд Солонгос улс Америктэй нягт хамтран ажиллах замаар хоёр Солонгосын харилцаанд ахис гаргахын зэрэгцээ Америк умард Солонгосын хооронд яриа хилэлцээ явуулахын төлөө ажиллахыг зорж байна. Харин Америк өмнөд Солонгосын төрийн тэргүүн нар хамтарсан мэдээлдэлдээ хятад улсыг шууд иш татахгүйгээр өмнөд хятадын тэнгисдэх навигацийн чөлөөт байдал чухал гэдгийг онцолж хүнийрхийн асуудлыг хөндсөн байна. Энэ нь Америк хятадын эсрэг хүчтэй дуурах арга замаас зайлсхийж хятадтай харилцаагаа муутгахаа сэргийлж байгаа өмнөд Солонгосын байр суурийг ойлгож хүндэтгэж байгаагийн илэрхийлэл гэж шинжээчд үзэж байна. Мун Жэйн ерөнхийлөгчийг Өмнөд Солонгосын бизнесийн салбарын олон төлөөлөл дагалдан явсан. За Samsung Electronics, LG Energy Solution, SK Innovat зэрэг тэргүүлэгч компаниуд Америкт нийтдээ 39.4 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалт хийхээр гэрээ хэлэлцээр байгууллаа. За Өмнөд Солонгосын Samsung Biotechnology компани Америкийн Moderna-гийн вакциныг үйлдвэрлэхээр гэрээ байгууллаа. За гэрээний үр дүнд Өмнөд Солонгос дахь Moderna компанийн вакцины нийлүүлэлт хурдсаж тогтвортой болно гэж тооцж байна. Moderna компани мөн Өмнөд Солонгосын яамдуудтай вакцины үйлдвэр барих ажиллах хүч авахд хөрөнгө оруулах тухай санамж бичиг байгуулсан байна. За мөн Америкийн засаг захиргаа Солонгосын хойд байрлаж байгаа өөрийн цэрэг болон Өмнөд Солонгосын цэргийн 550 гаруй мянган алба хаагчийг бүгдийг бүрэн вакцинжуулахаа амллаа. Үндсэндээ Мун Жэйний альчлалаар вакцины түншлэл байгуулах зорилт биелэлээ олж Солонгосын хойг руу нэгдсэн агуулгаар дипломат чармайлт гаргахаар тохирч хятадын эсрэг өөрсдийн ашиг сонирхлын хүрээнд бодлого явуулах, харин вакцины хүртээмжийг нэмэгдүүлэхэд өргөн хүрээнд хамтран ажиллах зэрэг олон талын үр дүн гарлаа гэж ажиглагчид Мун Жэйний энэхүү альчлалыг дүгнэж байна. Үзэгчдээ олон улсын тоо мэдээ танилцууллаа. За үзэгч та бүхэнд дэлхийн улс орнуудад цар тахлын нөхцөл байдал зохицуулалтууд, за босад үйл явдалтай холбогдох таймын гадаад бидний албаны редактор Ариун Чимэг хүргэлээ. За манай улсын хувьд бол коронавирусны цар тахлын нөхцөл байдалтай холбогдуулж одоо зарим талын зохицуулалтуудыг үргэлжлүүл хийж байгаа. За өчигдрөөс эхэлж одоо бизнесийн зарим төрлийн ажил үйлчилгээг хэвийн горимд шилжүүлээд байна. За томоохон зах худалдааны төвүүд, за хоол үйлдвэрлэл үйлчилгээний газрууд, за мөн зочид буудлын жуулчны баазууд одоо хэвийн горим ажиллаж эхэлсэн. За гэхдээ тухайн байгууллагуудын хувьд халдвар хамгааллын дэглэмээ баримтлах шаардлага тавигдж байгаа. Ер нь бол худалдаа үйлчилгээний газруудын 83% нь үйл ажиллагаа нээлттэй болсон гэдэг тайлбарыг улсын онцгой комиссийн өгч байгаа. За хүнсний дэлгүүрүүдийн хувьд бол одоо орон 20 цагт одоо хүртэл ажилладаг байсан зохицуултыг өөрчилж одоо 22 цаг хүртэл ажиллаж эхэлсэн. За ресторануудын хувьд мөн 24 цаг хүртэл ажиллахаар болоод байгаа. За аж ахуйн нэгж байгууллагуудын хувьд бол одоо ер нь халдвар хамгааллын дэглэмээ баримтлж байгаа нөхцөлд бол хэвийн ажиллаад байх боломжтой. Цаашдаа одоо бусад төрлийн үйл ажиллагааг тодорхой үе шаттайгаар нээнэ гэсэн чиглэлийг улсын онцгой комисс баримтлж байна. За одоогоор 7-8 чиглэлийн одоо ажил үйлчилгээ хязгаарлагдсан байгаа. За цаашид тухайн эрсдлийн нөхцөл байдлыг харгалзаж үзэж одоо ажил үйлчилгээг нээх зохицуулт хийнэ гэсэн чиглэлтэй байна. За харин Улаанбаатар хотоос одоо аймаг орон нутг руу зорчих хөдөлгөөнийг нээсэн. За гэхдээ одоо вакцины хоёр тундаа бүрэн хамрагдсан иргэд одоо
шинжилгээний хариу бичиггүйгээр одоо зорчих боломжтой болоод байгаа. За мөн аймаг орон нутг руу одоо эцэг их болон асар хамгаалагчийн хамт зорчиж байгаа. 17 хүртэл насны хүүхдүүдээс одоо шинжилгээний хариу бичиг шаардахгүй гэсэн зохицуулалт хийгдсэн. За биеийн эрүүл мэндийн шалтгаанаас хамаарат одоо вакцин тамрагдаагүй иргэдийн хувьд бол Улаанбаатараас аймаг сумд руу зорчих нөхцөл шинжилгээний хариу бичигтэй байх ёстой. Бас орон нутгтээ очоод гэрийн тусгаарлалтад 7 хоног байх шаардлага тавигдж байгаа. За коронавирусны халдварын тохиолдол бүрдэгдээгүй аймаг орон нутгаас Улаанбаатар руу зорчих нөхцөлд зөвхөн асуумж бөглөнө. За халдварын тохиолдол бүрдэгдсэн аймаг орон нутгаас нийслэл рүү зорчих иргэний хувьд бол PCR шинжилгээ өгсөн байх шаардлага тавигдж байгаа юм аа. За өнөөдөр эрүүл мэндийн яамнаас өгсөн мэдээллээр бол өчигдрөөс хойш шинээр одоо цар тахлын тохиолдлын нийт 539 тохиолдол бүрдэгдсэн. За өчигдрөөс хойш одоо насралтын тохиолдол 4-өөр нэмэгдээд байна. Халдварын нийт тохиолдол 52470 төрсэн. За насралтын нийт тохиолдол 248 төрэд байгаа юм. За эмнэлэгт хэвтэн эмчилүүлж байгаа иргэдийн тоо 4000 гаруй байна. За гэрийн нөхцөлд одоо 1771 иргэн эмчилүүлж байгаа юм аа. За үзэгч та бүхэнд одоо цагаарын мэдээг одоо хөтлөгч Ариун Заягийн тайлбартаагаар хүргье. Арим дургийн үзэгчдээ амралтын өдрүүд айдахтаа сайхан өнгөрүүлж байна уу? 5-р сарын 23-наас 24-ний хүртэлх өдрийн цагаараагийн мэдээллийг хиймэл дагуулын зураглал дээр танилцуулъя. Анхаарлаа хандуулъя. Өнөө шинэлэг маргааш өдөрт өнөдхийн хойд хагасд бол үүлэрхэг бусад өдөр үүлний маасны хувьд харьцангуй бага багавтар үлдээ байна. Урт ондосны хувьд шөндөө баруун аймгуудын нутгийн зүүн хойд, төвийн аймгуудын нутгийн зарим газар, зүүн аймгуудын нутгийн хойд хэсгээр өдөртөө бол зүүн болон төвийн аймгуудын нутгийн зарим газараар бороо, нойтон цас орж зуулм цасан шуурга шуурна. Салхины чиглэлийн хувьд бол харж байгаачлан гол төлөв баруун хойд зүгээс секундэд 7-12 метр хүрч салхилах хэдийч зарим үед секундэд 15-17 метр хүрч ширүүлж хүчтэй шорон шуурга шуурна. Агарын температурын хувьд хангай хөвсгөл хэмтийн уулархаг нутаг их мэт уулархаг нутаг болон гол өнөрний сав газар орчимд шөнөдөө 4-9 хэм бүйтэн өдөртөө 6-11 хэм дулаан. За хангай нурууны үүрбэл болон их нуруудын хотгор говьон бүс нутгийн өмнө хэсэг орчимд бол шөнөдөө 3-8 өдөртөө 15-20 хэм дулаан. Бусад нутагт бол шөнөдөө 2 хэм хүртнээс 3 хэм дулаан өдөртөө 10-15 хэм дулаан багнэ. Одоо үзэгч та бүхэн дэлгэцэнд гарах нийт нутгийн цагаар эмдэлэлд анхаарлаа хандуулна. Өглөө шөнөдөө 4 өдөртөө 22 хэм дулаан. Улаан гомд шөнөдөө 6 өдөртөө 24 хэм дулаан. Ховдод шөнөдөө 7 өдөртөө 25 хэм дулаан. Алтай хотод шөнөдөө 2 хэм хүйтэн өдөртөө 15 хэм дулаан. Улаанстай шөнөдөө 1 хэм орчим өдөртөө 16 хэм дулаан. Тусан цэнгэл шөнөдөө 1 хэм хүйтэн өдөртөө 15 хэм дулаан. Баян хөнгөрт шөнөдөө 2 хэм хүйтэн өдөртөө 17 хэм дулаан. Мөрөн шөндөө 2 өдөртөө 17 хэм дулаан. Хатгалт шөндөө 3 хэм хүйтэн өдөртөө 12 хэм дулаан. Цэцэрлэг хотод шөндөө 2 өдөртөө 14 хэм дулаан. Хар харин шөндөөний өдөртөө 14 хэм дулаан. Арваахэр шөндөө 1 хэм орчим өдөртөө 15 хэм дулаан. Булган шөндөөний хэм хүйтэн өдөртөө 15 хэм дулаан. Дархан хотод шөндөө 1 хэм орчим өдөртөө 17 хэм дулаан. Эрдэнэт шөндөөний хэм хүйтэн өдөртөө 13 хэм дулаан. Чойр шөндөө 2 хэм хүйтэн өдөртөө 12 хэм дулаан. Скватер шөндөө 1 хэм орчим өдөртөө 16 хэм дулаан. Зүүн хараач шөндөө 2 хэм хүйтэн өдөртөө 17 хэм дулаан. Зум модод шөндөө 2 хэм хүйтэн өдөртөө 10 хэм дулаан. Багнуурт шөндөө 6 хэм хүйтэн өдөртөө 9 хэм дулаан. Чингис хотод шөндөө 2 хэм хүйтэн өдөртөө 12 хэм дулаан. Баруун уртад шөндөө 1 хэм орчим өдөртөө 12 хэм дулаан. Чой болсон шөндөө 2 өдөртөө 11 хэм дулаан. Мандалговч шөндөө 1 хэм хүйтэн өдөртөө 14 хэм дулаан. Далан задагдад шөндөө 3 өдөртөө 17 хэм дулаан. Хамбогдод шөндөө 4 өдөртөө 17 хэм дулаан. Сайн шандад шөндөө 2 өдөртөө 15 хэм дулаан. Замын уртад шөндөө 3 өдөртөө 14 хэм дулаан. Улаанбаатар хотод шөндөө 2 хэм хүйтэн өдөртөө 11 хэм дулаан. Одоо Улаанбаатар хотын ойрын 5 хоногийн цагаар эмдэлэлийг танилцуулъя. Даваа болон Пүрэв гаргуудад шөндөө хурд тондоос орж 2 хэм хүйтнээс 2 хэм дулаан өдөртөө өвчөж 11 хэм дулаан байна. Мигмар болон Тав гаргуудад шөндөө өвчөж 3-4 хэм дулаан өдөртөө бороо орж 11-12 хэм дулаан. Харин Баасан гаргуудад бол өвчөж шөндөө 1 хэм дулаан өдөртөө 16 хэм дулаан байна. Үзэгч та бүхэн цагаар эмдэлэлийг танилцууллаа. Анхаарал хандуулсанд баярлалаа.
Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувг 7 өдрийн тайм хэлбэрээр хүргэж үзэгч та бүхний шинэ 7 өдрийн ажил үйлсэд амжилт хүсье.